Гүйлгээд байгаа юм бэ? Би уучлаарай, дарга. Би чамайг Уучлаарай, дарга. Амтах нь уу? Үгүй, би арай чадсандаа. Хүний хэрэгцээ алдааг та орж ирж цагаашруулах юм биш. Йоо, дарга, уучлаарай. Би чи ямар муугаа зочдог шаараа. Уучлаарай гэдэг юм, дарга. Самардах нь уу? Үгүй, юу гэж тэ, дарга. Гар! Гар! Бат хуйгийг ажлаас хална. Ерөөсөө архи уудаггүй юм да. Тань архи уудаггүй хүн нөгөө хүний эрээн дотроо могойн эрээн арьсан дээрээ гэж байдаг. Ойлгож байгаа үз? Дарга. Та нарын тэр хайр дурлал энд хамаагүй. Та нар тангараг өргөсөн эмч нар. 100 г дуусан шүү дээ. Баяр. Яах вэ? Чи ер за. Дарга, үгүй, үгүй, үгүй. Үгүй. Та өнөөдөр хариуцлагатай жижүүртэй. За. Тэр Бат хуйгийг олж ир. Танай ээж мэж чи эгч мэж чи. Та юугээд амдаа өглөөд байна? Өглөөгөө, дарга, би одоо гараа. За. Халцсан. Халцсан. Та хаалга малга тогшдоггүй юм уу? Уучлаарай, дарга. Чи одоо нэг та халаад малаад ханцуу манцуугаа эргүүлсэн чи юм уу юу вэ? Чи юу ёстой гим хөг наа жаргал. Наа чи ирсэн. Чи өчигдөр тэр эмч нарын баярыг чамайг за яа. Үгүй чи яаж байгаа юм бэ? Үгүй чи сайдыг алгадаг чи яаж байгаа юм? Баажтай чи. Байж устдаа. Чи байж л та. Байна уу? Аа ээж аа тий одоо төвчгнөөд л байна. Хурдлаараа үгээ мартчих гээд байна. Хурдлаарай. Э бараг халах байх оо энэ харин готодоо хөдөө юу гэдэг. Аа? Хурдлаач! Э нөгөө сайдыг самарчжээ. Нэг манай ангийн яагаа нөгөө мөөгөнцөр мөнхөө. Тэр чи сайд чи За. За тэргээ. Өчигдөр аймар кино. Би юу яриад байна? Би юу гэж хэлсэн? Сайд. Иш тусдаа! Чи сайдыг алгадаг чинь яаж байгаа юм бэ? Тэр багын найз юм. Багын найз ямар хамаатай чи? Юу гэнэ үү? Нусаан гойжуулсан юм бэ гэд. Гойжуулдаг байсан юм аа. Үгүй чи тэгээ одоо гойжуулж явах хэрэгтэй юм уу? Миний өмнө сөгдүүлдэг чи яаж байгаа юм? Та гүйцээ. Таныг халсан. Та эмнэлгийн эмблемийг санаж байна? Эрүүл мэндийн эмблемийг. Хундаг ороосон могой. Та могойг нь алаад хундгаар нархиучлаа. Нарийн бичиг авна. Тэр балаа. Та халсан. Та шүүх эмнэлгийн задлагын тасад туйлдсан. Дарга юу маналт ажлаа хийх юм бол буцаагаад авна үстэй. Тэр тантай хамаатай. Та өнөөдрөөс манайд ажиллахгүй. Шүүх эмнэлэг дээр хэрэг дээр. Бай бай. Бай. Хогчилч юм дээ. Архи уул юм байдаг. Би сайн ажлаа хийвэл хурдан авах уу намайг? Чи тэр тантай сайн ажил уу муу ажил уу тэр тантай хамаатай. Бай. Э би бай. Аа, сайн байна уу та? Аа, тийм байна, дарга. Аа. Намайг уу? Халчиж байгаа юм уу? Хөдөө цөлж байгаа юм уу? Бүр өөр хангаар юу? А бүр сум руу юу? Баг дээрээ хүний а малын нөө а ойлголоо, дарга. Очоод тушаал авчээ. Яач вэ? Яасан бэ? Юу? Намайг халчлаа. Яагаад? Яалаа гэж? Хаалга хаалгатай бүр хөдөө. Бүр бага. Ямар муухай юм бэ? Би яаж? Дарга. Хөдөө бүр багийн малын юм жоо дээ. Бас өвөө ажлаа сайн хийвэл тэгэл буцаад хурдан даргатай ирнэ штэ та. Та ер нь тэгээ төгснөөс хойш дандаа л ширээний ард суулаа штэ. Чи хүн тарьж үзсэн үү та ер нь? Үгүй чи. Одоо үзэж. Одоо бүр хүн биш мал тарих нь биш. Үхэр зогсооч зогсооч. Сэтгэлээ бариа. Хэн халаа хийчихэж байгаа юм бэ? Намайг сайд халчлаа шүү дээ. Намайг ч бас халчлаа. Хэн? Чи Аа тий. Өнөөдөр тэмдэглэнэ. За ёстой болохгүй. Юу болохгүй гэж. Яах юм бэ? Тэгэж Чамд би тушааж байна. Хөдөөний эмч тушаадаг юм уу хотын эмчид? Мо багийн эмч одоо юугаа хөдөө хотын эмч рүү юугаа солиороод байгаа юм? Ажлаа сайн хийгээд мэд үү? За малзал юм боо тарьж барьж байгаа тэгээд ажлаа сайгаад маналцал хийх юм бол тэгээд маналцал ороод ирнэ шүү дээ мэд үү? Гурван суурь хонь өгчлээ бол бүр халуулах байх та. За. За тэгээд за чи цуг байх юм уу? Хөөш би миний харж байна уу? Архинаас болоод яалаа? Вэ чи надыг өнөөдөр гаргаж өгөл дөө. Ээ би амархгүй л байл та. Амархан тасардаг юм аа. За архи яах вэ? Гол нь хараа. Даргаа. Өнөөдөр би анх удаа хадмынхаа босгыг алхах гэж байна. Манай хадмынх чи юу архи байтугай? Мах ч идэхгүй шири шири шүү дээ. Орцных нь үдээр архи уусан хүн явхад хоо тийм пиво уусан байна. Оо тайгер уусан байна. Оо хайник уусан. Тийм айхтар айл би архи ууж орж ердөө болохгүй. Маргааш болъё. Энэ зулаагийнх ч тийм айхтар айл. Тийм шүү дээ манай. Чи гэхдээ ядаж над тань болоод байж л та. За би уухгүй хажууд чинь зүгээр байж. Уухгүй гэж байхгүй ч. Ээ дараа. Чи намайг гаргаж өгөлтөө чи. Ээ би шири шири хадмын очиж бол. Та нарыг харахаар нэг энэтхэг кино үзэж байгаа юм шиг санагдаад ёор болохгүй юм. За ингээд Шири Шири Шанкара багш хэлсэн үнэн байгаа биз? Тийм байна. 3 сарын бясалгал маань ийнхүү өндөрлж байна. Сайхан байна. Сайхан байна. Нөхөр минь ер нь шири шири шиг сайхан юм аа. Би хөнгөрөөд яг л шувуу шиг болж байна. За тэгээд би чамтай анх суухдаа чамаас намхан бүдүүн байсан. Гэтэл яав? Одоо чамаас өндөр. Энэ үс хар. Хөөх ястал дарийг хийгээсэн мөн дөө. Улам залуужаад. Харин чи нэг л өөрчлөгдөхгүй байх юм. За би чамаас нууцаар хоол идээд эв гэж. Та нар битгий хардаад байл дээ чи. Тэгэж санаалээ шүү. Бясалгал хийж байгаа улсууд муу санааж болдоггүй юм шүү аа. Болохгүй юу? Болохгүй. За, за миний Хайрын сайхан энэ эрэг авчихлаа. Инээж яар битгий уурлаа. Уурласан чи инээ заяа. За та нар маань их сайн суралцж байна аа. Энэ юмны үнэт аюултай байхад шири шири шиг хэрэгтэй малгай. Уг нь ч тийм шүү. <laughs> Та нар тэр залхны үнийг хар. Махны үнийг хар. Тэр будааны үнийг хар. Бензиний үнийг хар. Тэнгэр татж байгаа биз? Тийм болохоор бүгдээрээ сайхан ингэж бясалгаж идэх юмгүй байж байгаа занданших юм байгаа шүү аа. Аава мах л бодогдоод байгаа юм. Хүү минь аав нь архинаас гарсан биз дээ. Тэгсэн. Тамхинаас гарсан. Махнаас гарч байна. Талхнаас гарч байна. Аа? Будаанаас одоо гарна. Аа? Тэгэхээр бүгдээрээ өнөөдрөөс эхлээ сайхан аа? Бууз. Өө юуны бууз идэх юм бэ? Бууз чигнэж байгаа юм шиг 15 минут ус буцалгаж ууцгаая. Тэгээд яаш усан бууз идэх юм уу? Зүгээр сайхан ус буцалгаад уухад болно мэдэв үү? Аава юм идэхгүй байгаад гарч чин том болохгүй байх штэ. Чи энэнээс л том болоод яадаг чи? Одоо ингээл таваасг. Мэдэв үү? Миний ханаа энэ эргээ шалгая. Энэ эргээ шалгацгаая. Одоо хэвтэйхэн байгаа даа. Ай халцгаа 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 халцгаа. Андаматар шиг л байна да. За энэ эргээл алдаж болохгүй шүү мэдэв үү? За миний хүү дажгүй за. Шири шири Шанкара багшийн хэлсэн үнэн шүү дээ. Аава шири шири Шанкар багш өөрөө зурагтаар ингээ мах зулгааж идэл гараад ирлээ. Тэр чинь 15 жилийн дараа ганцхан хавирга эзэний зурагтаар гаргаж байгаа юм. Миний хүүд одоо 14 жил 9 сар байна да. Зүгээр ээ. Тийм ээ. Битгий уурлаарай өвгөн. Нөгөө охин чинь хүнтэй сууна гэсэн. Өнөөдөр дагуулж ирнэ гэсэн шүү гэрт. Бас нэг хоолны сав дагуулж ирэх гэж байна л да. Яах вэ? Шири шири л оруулчихгүй юу яах вэ? Тэр нэг юм нь орооч үгүй ч. Арай гэж би та хоёрыг оруулаад өөрөө үлдсэж өгөх гэж байна. Бид тусалнаа. Уулзнаа гайгүй. Хой зулаа гараад ирчих. Хайрт минь уурлаж болохгүй шүү. Инээж яриарай Аа бас тийм нээрээ. Миний хөө. Би чамайг амины ганц охин маань гэж бодоод аа. Энэ хоёрыг өсгөө чамайг хоолтой унтдаа сайхан байлгаж чам буруу даа юу? Чи бас нэг хоолны сав дагуулж ирэх гэж байна гинэ. Үгүй аавдаа ойлголтоо. Миний найз залуу шүү дээ. Ёстой сайхан цагаан сэтгэлтэй. Манай гэрт орж ирээд шууд цагаан цэцэн гэж боддоо. Харин эм нь жоохон царай нь жоохон баргаар. За бараан тариатай хүнээс бараан дэргэл гардаг юм. Чи дүүгээ хар, ээжийг хар, намайг хар, цагаан хүн шиг байгаа биз? Тэр дотор нэг хар хэрээ орж ирэх вэ? Битгий уурлаа. За яг 3 хоног нойргүй байцгаасан улсууд өнөөдөр амраад маргааш гэр бүлийн хурлаа наадахж авч хэлсэн мэдв үү? Чи өнөөдөр ажилтай юу? Ажилтай охин гэхдээ хоол хийгээд тааваа. Унтацгаая. Одоо ор дээр байхгүй шүү дээ. Сайхан ингээ сандал дээрээ суугаад замилаа сайхан занданших шүү дээ. Миний охин. Миний охин гарч. За аав нь махсаад өстө яг өгөх нэ. Юу яасан гэж махгүй аав арихгүй аав нь яг өгөх гэж байна. Аав мах байхгүй шүү дээ. Миний хүү чи ажлаасаа өглөө ирэхэд аавдан хэл махаж аавдан мах шараад өг мэдв. Болохгүй шүү дээ. Ээж мэдчихэв шүү дээ. Мэдэхгүй. Хоёулаа жорлон дууцаа сэмэр хийж чи мэдв. Яана ямар аймар юм бэ? Жорлон дуу. Тийм ээ тийм. Өглөө ууцъя. Чамайг л өгдөө өдөө байх гэж энэ хоёрыг ширээ ширээр оруулж гатааж өгөх гэж байна мэдв. Ямар аймар юм бэ? Та бараг намайг идэх нэ. Чи өглөө мах авчих мартав. За би одоо ажилдаа явчихаад өглөө ирье за юу. Яана. Э. Э. Такси зогсоогоод өгөөч. Дарга би одоо ажил руугаа явлаа. Одоо яг гарлаа дарга. Дарга. Өөх. Та тэр мессен дээр очооч. За та амийг аятайхан унтаж. Наа доор чи хүмүүс. За дарга. Өө дурак. Яваад байна гэсэн эмнэлэг дотроо яваад байсан юм хайч. Энэ таксийн жолооч ямар муухай юм бэ? Эмнэлэг тойруулж байгаа зогссон юм баг. Хөөж. Бас. Э нэг өрөөрөгөө. Ёо. Ямар болов? Ёо. Дарга. Дарга. Би доо. Дарга. Дарга. Өө дарга. Өнөө эмнэлгийн дотор байдаг могой гатгасан шүү. Хаана байна дарга? Хаана байна вэ дарга? Энэ нээрээ амархан халаад амархан мейсэн дээр нь авчирч өгч байгаа юм шүү. Задлангийн өрөө юм уу? Охоо. Ажлаа сайн хийвэл хурдан буцааж авна гэлүү. Маналзуулаад өгье л дөө. Ой. Аа Дарга. Хаана байна чи? Миний местэн дээр байна. Шүүх юм л дээ. Одоо маналзуулна. Хар. Би. Дарга. Би гараа угаагаад та харж бай. Би дор нэг ялцуулна мэд үү? Одоо ажлаа хийж яах вэ? Тэгээ нэг нэ. Аа яа Базраа. Бас нэг сургууль соёлын төгссөн гэсэн айхгүй байна. Базарваны хомбод яаж яагаад явцсан улс болоо. Аа яа. Хой! Э би хайч. Миний охин! Миний охин! Миний охин! Ядаж каранттай өрөөнд оруулж Босоод ирлээ. Тэгдэг. Тэгдэг шүү дээ. Босон шүү дээ. Та нар хааяа энэ өрөөгөөр орж ирж байгаад босон бүжиглэн. Ядаж крантай өрөөнд оруулж болно одоо бочконоос гараа угаахаас. Аа. Нээрээ энэ архи нээрээ бас арай л ба. Аа! Аби! Аби! Я! Тэгдэггүй тэгдэггүй тэгдэггүй. Голыг нь бас явчлаа. Би нээрээ Зөөлөн сандлаас өөр юм мэдэхгүй. Бас үдгүй тэгдэггүй. Яг голыг чи харлаа. Та нар нээрээ энэ ажилдаа оролцож чи надтай хамт байж би одоо маналзуулаад өгье. Ай. Ай. Тэгээд байгаарай. Ай, арай их ууж би нээрээ. За би Аа. Заавал одоо ажлаа хийрэг байна уу? Дарга ганц юм аваад ир. Яаж ажилтгийг цаадуул чи хараг тэр халсан сайд хараг. За би салхинд гаръя. Ганц юм аваад ирээ. Дарга би эргээд ирэх чинь энэ гурвыг ёс болгочоод байж. Есөн хэсэг. Ямар аймар юм бэ? Ямар Ноён стор та хаав байна? Жиргээд өгнөө, жиргээд өгнөө, жиргээд өгнө. Нэг, хоёр. Ахвш. Ахвш. Ахвш, ахвш, ахвш. Чи ажир би яахгүй. Чи би юу гэж яах юм? Харин тий. Энэ архиных шүү. Энэ манайхан нээрээ баллаа шүү. Хоёр эрэгтэй нэг эмэгтэй байхад ресторан дээр хоёр эмэгтэй нэг эрэгтэй гэж бичсэн байх юм. За, эхний хүн хэн бэ? Оюун чимэг. Оюун чимэг. Ямар олиггүй оюун чимэг вэ? Оюун чимэг ямар асуудалтай байна? Хөлний асуудалтай биш үү? Хөлийг хөсөрч чулуудна. Хөл асуудалтай. Хөл. Оюун чимэгийн хөлийг гөлгөө гөлгөө чинь гөлийгöd байж байж нана мэдүү гөлгөө хуух хуйх чи хуйхлаад өгнө. Хуйхлаа шүү. Энэ хэн бэ? Долмаа. Долмаа. Дурак, дулмаа дурак яасан. Цээжний асуудалтай. Цээж. Цээж. Энэ гурав өнөөдөр гурав. Ах шүү. Чи яаж вэ? Байхгүй. Чи яаж вэ? Ерөөсөө юу ч яаж харин тий. Дулмаа дурак гайтайхан байгаарай. Чи яаж вэ? Яагаагүй. Юу гэж яах юм? Анх удаа орж тий. Ерөөсөө чи хийхгүй би өөр өөр хийх юм харин тийм ээ би л тэгээд би хийнэ. Хэлгүй яах вэ? За. Хөлний асуудлыг хөнгөхөн шийднэ шүү дээ. Тайрчлаа. Чи тайрсан уу? Би тайрав. Чи тайрсан. Би тайрсан юм болов уу? Тийм би тайрсан байх уу? Чи тайрсан. Тийм ээ би тайрсан. Наад би тайръя. Тайраа тэгсээ тэгсээ тэг. Хаана ажиллаа? Тийш тайрсан. Өө тийм тайрсан. Аа тийм. Хуухны асуудлыг хурдан шийднэ. Энэ ямар утга гэдэг вэ? Энэ гар цаад боллоо. Энэ цаад боллоо. Чи хойш татсан уу? Би татсан. Чи татсан. Би татаагүй. Чи хайж байна бэ? Чи хайж байна? Би аймаар хайж байна. Зүгээр зүгээр. Хийхгүй би л хийх тийм. Яа энэ ингэнэ. Ногоог цоолно. Тэмдэг тавьж цоолно шүү. Уучлаарай, чи халамцуу хийлээ шүү. Юу тайхгүй. Хай хай за гөлгөө аюу чимгээ чачаа бараа аюу чимгээ. Манайхаан за энэ эргээ нийлүүлээрэй. Энэ эргээ нийлүүлээрэй. Тү ямар ч нэрийг алах. За тайван бай. Ашгүй. И би За манай хүргэн үү? За наашаа аюултай боллоо шүү та чинь. Миний өвгөн. Бэ. Миний өвгөн. Та нарыг дадалсан. Та нар дадалсан юм шиг. За уучлаарай. Харж байна уу? Харахгүй шүү манайд эд эрхтний наймаа чинь орж ирээд миний хөлийг тариад ээжий чинь гуухыг аваад дүүгийн чинь цээж хүндэлчихсэн байна. За ёстой уучлаарай. За манай хүргэн үү? Сайн байна. А би хүргэн биш ээ. Одоо хүчээ үзүүлдэг цаг даа. Та нар хүргэн тэрэг чи. Яа яа. На чи юу вэ? Хундагны могой юу вэ? Аава, миний нөгөө яриад найз залуу маань энэ ш. Хүргэн хүү ирэх дээрээ хадмуудыгаа ингэж болохгүй. Айн авч. Чи өөрөө чи ямар хуучтай хүн яваа. Аа уучлаарай. За сайн байна. Би авгай. Үгүй авгай гэж танай хүргэн энэ авгай эмнэлгийнхэн дарга нь байна. Өө. Танай дарган тэрэгтэйг урж ирээд айл жилийг сүнс гэрийг сүнслөөд явж чинь үү? Амби амби. Аа. Чи За чи баярлалаа. Юу вэ би бодож чи. Хөлөө өгч дээ. Хөл толгой. Угаалаач. Оо тэрийг боллоо. Угаалаач. Аа дарга. Тэгээ чи задлан биш. Хадмын давай. Аа! Одоо нүрээ нугаад яах гэж? Уучлаарай. Шир шир. Тайвшир. Уурлаж болохгүй шүү. Эхнэр маань амжилт цэнийг бол бид нар юу болж дуусах байсан болоо ястаа нэг эдийн хэсэг газар талын нэг талд байж байхгүй юу чи? Би гадаа охидтой таарлаа л даа. Энэ бол манай эмнэлгийн мундаг сайн эмч юм байна. Мундаг сайн эмч. Тий. Яста будаач эхлээ загалаа будагч болох шүү дээ. За би та бүхэнд бүгдийг тайлбарлаж өгье. Уурлаж болохгүй шүү. За одоо уурлаад яах вэ? Хамаг энерги байхгүй болчихлоо. Амьд үлдснийхээ баярыг маргааш өглөө чамтай гэр бүлийн гурил хийж шийдэх юм чи. За тэгэлгүй яах. Ийш орцгооё. Чамтай хатуу ярина. Дарга. Уучлаарай тайвшир. Яана ямар азаар манай ээж авс ирвэ? Одоо баларч шít. Уучлаарай би чиний нүрийг харж чадахгүй нэ. Зүгээрээ амби. Одоо зүгээр заяа бүх юм зүгээр болчих. Зүгээрээ. Яа! Чи надад юунд айхаад юм бэ? Зүгээрээ амби. Одоо тайвшраа. Танай оюун чимэг танай аав юм уу? Юу оюун чимэг? Гөлгөө хоёр, гөлгөө хоёр. Юу чи амби. Одоо тайвшир амби. Найз нь чамайг уучлсан. Зүгээр тайвшир. Яа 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 би яагаагүй анаа. Хайсан дээр чи харин тийм ээ чи яах вэ харин. Одоо тайвшраа. Одоо энэ үг айгүй чамтай суухгүй харин тийм ээ одоо суухгүй. Амби. Одоо ингэж байгаа юм чи маргааш сална байна. Яа амби тайвшир та. Найз нь чамайг уучлсан заяа. А? Найз нь уучлсан. Би Батыгаас асуусан чи амби харин зөвшөөрөхгүй. Чи яагаад байгаа юм бэ амби? Үгүй амби. Цэргэлээ амби амби. Аа! Чи наа таньж гин үү би зулаа шүү дээ. Зулаа. Чи уучлж гин үү намайг? Найз чамайг уучлж байгаа. Би чамайг ойлгохгүй өөр хэн ойлгох юм бэ? Энэ бүх юм их заслын эмч нар адилхан. Хамгийн хүнд ажил чинь мэс заслын эмч байдгийг. Нойртой нойргүй, хоолтой хоолгүй, хоногтой хоноггүй, өдөртөө шөнөгүй ингээ он саргүй. Ханиуд нь ойлгохгүй бол тэд нар бүр галзуурахад бэлэн байдгийг шүү дээ. Чи намайг ойлгох уу? Бүх юм зүгээр. Найз чамайг уучлсан бас ойлгох. Одоо хойно ээж аав бүгдийг тайлбарлчих. Тийм. Тэгвэл чи намайг уучлж байгаа бол би ааваас ороод эр хүн шиг уучлалт гуйж. За тэгээ хойно. Дарга нь байна. Өө. Танай Дарган тэрэгтэйг урж ирээд айл жилийг сүнс гэрийг сүнслөөд явж чинь үү? Амби амби. Аа. Чи. За чи баярлалаа. Юу вэ би бодож чи. Хөлөө өгч дээ. Хөл толгой. Угаалаач! Оо, тэнэг боллоо. Угаалаач! Аа дарга. Тэнэг чи задлан биш. Хадмын давай. Аа! Одоо нүрээ нуугаад яах гэж? Уучлаарай. Ширээ ширээ. Тайвшир. Өөрөлж болохгүй шүү дээ. Эхнэр маань амжид цэнийг бол бид нар юу болж дуусах байсан болоо ястаа нэг эдийн хэсэг газар талын нэг талд байж байхгүй юм чинь. Би гадаа охид байж таарлаа л даа. Энэ бол манай эмнэлгийн мундаг сайн эмч юм байна. Мундаг сайн эмч. Тий. Яста будаач гэхлээр загалмай будаг өгч болох шүү дээ. За би та бүхэнд бүгдийг тайлбарлаж өгье. Уурлаж болохгүй шүү. За одоо уурлаад яах вэ? Хамаг энерги байхгүй болчихлоо. Амьд үлдснийхээ баярыг маргааш өглөө чамтай гэр бүлийн гурд хийж шийдэх юм чи. За тэгэлгүй яах. Ийш орцгооё. Чамтай хатуу ярина. Дарга. Уучлаарай тайвшир. Яана ямар азаар манай ээж авс ирвэ? Одоо баларч шít. Уучлаарай би чиний нүрийг харж чадахгүй нэ. Зүгээр юм би. Одоо зүгээр заяа бүх юм зүгээр болчихно. Зүгээр юм. Яа! Чи надаас юунд айхаад байгаа юм бэ? Зүгээр юм би. Одоо тайвшраа. Танай Оюун чимэг танай аав юм уу? Юу оюун чимэг? Гөлгөө хоёр, гөлгөө биш. Юу юм бэ? Одоо тайвшир Амби. Найз нь чамайг уучлсан. Зүгээр юм тайвшир. Яа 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 би яагаагүй анаа. Хайсан дээр чи харин тийм ээ чи яах вэ харин. Одоо тайвшраа. Одоо энэ үг айгүй чамтай суухгүй харин тийм ээ одоо суухгүй. Амби. Одоо ингэж байгаа юм чи маргааш ална байна. Яа Амби тайвшир та. Найз нь чамайг уучлсан заяа. А? Найз нь уучлсан. Би Батыгаас асуусан чи Амби харин зөвшөөрөхгүй. Чи яагаад байгаа юм бэ Амби? Харин тийм ээ. Үгүй Амби. Цэргээтэй Амби. Амби. Аа! Чи наа таньж гин үү би Зулаа шүү дээ. Зулаа. Чи уучлж гин үү намайг? Найз нь чамайг уучлж байгаа. Би чамайг ойлгохгүй өөр хэн ойлгох юм бэ? Энэ бүх мэс заслын эмч нар адилхан. Хамгийн хүнд ажил чинь мэс заслын эмч байдгийг ш. Нойртой нойргүй, хоолтой хоолгүй, хоногтой хоноггүй, өдөртөө шөнөгүй ингээ хон саргүй. Ханиуд нь ойлгохгүй бол тэд нар бүр галзуурахад бэлэн байдгийг шүү дээ. Чи намайг ойлгох уу? Бүх юм зүгээр. Найз нь чамайг уучлсан бол ойлгох. Одоо хоёул ээж аав бүгдийг тайлбарлачих. Тийм. Тэгвэл чи намайг уучлж байгаа бол би ааваас ороод эр хүн шиг уучлалт гуйж. За тэгээ хоёул. Энэ ямар утга байдаг вэ? Энэ гарал цаад боллоо. Энэ цаад болно. Чи хойш татсан уу? Би татсан. Чи татсан. Би татаагүй. Чи айж байна бэ? Чи айж би аймаар айж байна. Зүгээр зүгээр. Чи ихгүй би их би л хийжтэй тийм. Яа энэ ингэнэ. Нохойг цоолно. Тэмдэг тавьж цоолно шүү. Уучлаарай, чи халамцуу хийлээ шүү. Хай хай за гөлгөө оюун чимгээ оюун чимгээ чачаа бараа оюун чимгээ Манайхаан дараашаа энерги нийлүүлээрэй. Энерги нийлүүлээрэй. Тү ямар ч энерги алга. За тайван бай. Ашгүй. И би За манай хүргэн үү? Дараашаа аюултай боллоо шүү та чинь. Миний өгөө наашаа. Бэ бэ бэ. Миний охин миний Та нар задлсан та нар задлсан юм шиг. За уучлаарай. Харж байна уу? Харахгүй шүү манайд эд эрхтний наймаа чинь орж ирээд миний хөлийг тариад ээжий чинь гуйхыг аваад дүүгийн чинь цээжийг хөндийлгсөн байна. За ястаа уучлаарай. За манай хүргэн үү? Сайн байна. А би хүргэн биш ээ. Одоо хүчээ үзүүлдэг цаг даа. Танай хүргэн тэрэг чи. Яана яана. Наа чи юу вэ? Хундагны могой юу вэ? Аава, миний нөгөө яриад найз залуу маань энэ ш. Хүргэн хүү ирэхдээ хадмуудыгаа ингэж болохгүй. Ань авч. Чи өөрөө ингэж ямар хуучтай хүн яваа. Аа уучлаарай. За сайн байна. Би авгай. Үгүй авгай гэж танай хүргэн энэ авгай эмнэлгийнхэн дарга нь байна. Өө. Танай Дарган цэрэгтэйг орж ирээд айл жилийг сүнс гэрийг сүнслөөд явж чиний нү. Амби амби. Аа. Чи За чи баярлалаа. Юу вэ? Би бодож чи. Хөлөө өгч дээ. Хөл тал. Угаа! Оо, тэнэг боллоо. Угаа! Аа, даргаа. Тэнэг чи задлан биш. Хатмын давай. Аа! Одоо нүрээ нуугаад яах гэж? Уучлаарай. Ширээ ширээ. Тайвшир. Өөрөөр болохгүй шүү дээ. Эхнэр маань амжид цэнийг бол бид нар юу болж дуусах байсан болоо ястаа нэг эдийн хэсэг газар талын нэг талд байж байхгүй юм чинь. Би гадаа охид байж таарлаа л даа. Энэ бол манай эмнэлгийн мундаг сайн эмч юм байна. Мундаг сайн эмч. Яста будаач гэхлээр загалмай будаг өгч болох шүү дээ. За би та бүхэнд бүгдийг тайлбарлаж өгье. Уурлаж болохгүй шүү. За одоо уурлаад яах вэ? Хамаг энерги байхгүй болчихлоо. Амьд үлдснийхээ баярыг маргааш өглөө чамтай гэр бүлийн гурд хийж шийдэх юм чи. Шири Шанкара багшийн хэлсэн үнэн байгаа биз? Тийм байна. 3 сарын бясалгал маань ийнхүү өндөрлж байна. Сайхан байна. Сайхан байна. Нөхөр минь ер нь ширээ ширээ шиг сайхан юм аа. Би хөнгөрөөд яг л шуур шиг болж байна. За тэгээд би чамтай анх суухдаа чамаас намхан бүдүүн байсан. Гэтэл яав. Одоо чамаас өндөр. Энэ үс хар. Хөө ястал дарийг хийгээсэн мөн дөө. Улам залуужаад. Харин чи нэг л өөрчлөгдөхгүй байх юм. За би чамаас нууцаар хоол идээд эв гэж. Та нар битгий хардаад байл дээ чи. Тэгэж санаалээ шүү. Бясалгал хийж байгаа улсууд муу санааж болдоггүй юм шүү аа. Болохгүй юу? Болохгүй. Аа за миний Хайрын сайхан энерги авчихлаа. Инээж яар битгий уурал. Уурласан чи инээ заяа. За та нар маань их сайн суралцж байна. Энэ юмны үнэ аюултай байхад ширээ ширээ шиг хэрэгтэй малгай. Уг нь ч тийм шүү. <laughs> Та нар тэр залхны үнийг хар. Махны үнийг хар. Тэр будааны үнийг хар. Бензиний үнийг хар. Тэнгэр татж байгаа биз? Тийм болохоор бүгдээрээ сайхан ингэж бясалгаж идэх юмгүй байж байгаа бол занданших юм байгаа шүү. Аа? Аава мах л бодогдоод байгаа юм. Хүү минь аав нь архинаас гарсан биз дээ. Тэгсэн. Тамхинаас гарсан. Махнаас гарч байв. Талхнаас гарч байв. Аа? Будаанаас одоо гарна. Аа? Тэгэхээр бүгдээрээ өнөөдрөөс эхлээ сайхан аа? Бууз. Өө юуны бууз идэх юм бэ? Бууз шиг байгаа юм шиг 15 минут ус буцалгаж ууцгаая. Тэгээд яаш усан бууз идэх юм уу? Зүгээр сайхан ус буцалгаад уухад болно мэдв үү? Аава юм идэхгүй байгаад байгаа чинь том болохгүй байх штэ. Чи энэнээс л том болоод яах чи? Одоо ингээл таваасг. Мэдв үү? Миний ханаа энерги шалгая. Энерги шалгацгаая. Одоо хэвхэн байгаа даа. Ай халцгаа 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 халцгаа. Андаа мотор шиг л байна даа. За энэ энергийг л алдаж болохгүй шүү мэдв үү? За миний хүү дажгүй за. Шири Шири Шанкара багшийн хэлсэн үнэн шүү дээ. Аава Шири Шири Шанкар багш өөрөө зурагтаар ингээ мах зулгааж идэл гараад ирлээ. Тэр чинь 15 жилийн дараа ганцхан хавирга эзэний зурагтаар гаргаж байгаа юм. Миний хүүд одоо 14 жил 9 сар байна даа. <laughs> Зүгээр. Харин тийм ээ. Битгий уурлаарай өвгөн. Нөгөө охин чинь хүнтэй сууна гэсэн. Өнөөдөр дагуулж ирнэ гэсэн шүү гэрт. Бас нэг хоолны сав дагуулж ирэх гэж байна л даа. Яах вэ? Шири шири л оруулчихгүй юу яах вэ? Тэр нэг юм нь орооч үгүй ч. Арай гэж би та хоёрыг оруулаад өөрөө үлдсэж өгөх гэж байна. Бид тусалнаа. Уулзнаа гайгүй. Хой зулаа гараад ирчих. Хайрт минь уурлаж болохгүй шүү. Инээж яриарай Аа бас тийм нээрээ. Миний хөө. Би чамайг амины ганц охин маань гэж бодоод аа. Энэ хоёрыг өсгөө чамайг хоолтой унтдаа сайхан байлгаж байгаа буруу даа юу? Чи бас нэг хоолны сав дагуулж ирэх гэж байна гинэ. Үгүй аав та ойлгоо. Миний найз залуу шүү дээ. Ёстой сайхан цагаан сэтгэлтэй. Манай гэрт орж ирээд шууд цагаан цэцэн гэж бодлоо. Харин гэмэн жоохон царай жоохон баргаа. Аа тий. Өнөөдөр тэмдэглэнэ. За ёстой болохгүй. Юу болохгүй гэж. Яах юм бэ тэгэж? Чамд би тушааж байна. Хөдөөний эмч тушаадаг юм уу хотын эмчид? Мó багийн эмч одоо юугаа хөдөө хотын эмч рүү юугаа солиороод байгаа юм? Ажлаа сайн хийгээд мэд үү? За малзал юм боо тарьж барьж байгаа тэгээд ажлаа сайгаад маналцлын хийх юм бол тэгээд маналцаад ороод ирнэ шүү дээ мэд үү? Гурван суурь хонь өгчлээ бол бүр алуулах байх та. За. За тэгээд за чи цуг байх юм уу? Хөөш. Би миний харж ийн үү? Архинаас болоод яалаа. Вэ чи надыг өнөөдөр гаргаж өгөл дөө. Ээ би хэтрүүлэхгүй л бай л даа. Амархан тасардаг юм аа. За архи яах вэ? Гол нь хараа. Даргаа. Өнөөдөр би анх удаа хадмынхаа босгыг алхах гэж байна. Манай хадмынх чи юу архи байтугай? Мах ч идэхгүй шири шири шүү дээ. Орцных нь үдээр архи уусан хүн явхад хоо тийм пиво уусан байна. Оо тайгер уусан байна. Оо хайник уусан. Тийм айхтар айл би архи ууж орж ердөө болохгүй. Маргааш болъё. Энэ зулаагийнх ч тийм айхтар байж. Тийм шүү дээ манай. Чи тэгэхдээ яд над тань болоод байж л та. За би уухгүй хажууд чинь зүгээр байж. Уухгүй гэж байхгүй чи. Ээ дараа. Чи намайг гаргаж хөлдөө чи. Ээ би ширээ ширээ хадгалж очиж бол. Та нарыг харахаар нэг энэтхэг кино үзэж байгаа юм шиг санагдаад ёор болохгүй юм. За ингээд Шири Шири Шанкара багш хэлсэн үнэн байгаа биз? Тийм байна. 3 сарын бясалгал маань ийнхүү өндөрлж байна. Сайхан байна. Сайхан байна. Нөхөр минь ер нь ширээ ширээ их сайхан юм аа. Би хөнгөрөөд яг л шуур шиг болж байна. За тэгээд би чамтай анх суухдаа чамаас намхан бүдүүн байсан. Гэтэл яав? Одоо чамаас өндөр. Энэ үс хар. Хөөх ёстой л дарийг хийгээсэн мөн дөө. Улам залуужаад. Харин чи нэг л өөрчлөгдөхгүй байх юм. За би чамаас нууцаар хоол идээд эв гэж. Та нар битгий хардаад байл дээ чи. Тэгэж санаалээ шүү. Бясалгал хийж байгаа улсууд муу санааж болдоггүй юм шүү аа. Болохгүй юу? Болохгүй. За за миний Хайрын сайхан энэ нэрийг авчихлаа. Инээж яар битгий уурлаа. Уурласан чи инээ заяа. <laughs> За та нар маань их сайн суралцж байна. Энэ юмны үнэ аюултай байхад шири шири шиг хэрэгтэй малгай. Уг нь ч тийм шүү. <laughs> Та нар тэр залхны үнийг хар. Махны үнийг хар. Тэр будааны үнийг хар. Бензиний үнийг хар. Тэнгэр татж байгаа биз? Тийм болохоор бүгдээрээ сайхан ингэж бясалгаж идэх юмгүй байж байгаа бол занданших юм байгаа шүү. Аа? Аава мах л бодогдоод байгаа юм. Хүү минь аав нь архинаас гарсан биз дээ? Тэгсэн. Тамхинаас гарсан. Махнаас гарч байв. Талхнаас гарч байв. Аа? Будаанаас одоо гарна. Аа? Тэгэхээр бүгдээрээ өнөөдрөөс эхлээ сайхан аа? Бууз. Өө юуны бууз идэх юм бэ? Бууз чигнэж байгаа юм шиг 15 мянга. Үгүй нээрээ Та нар зөөлөн сандлаас өөр юм мэдэхгүй. Болдгийг тэгдгийг. Яг голынхоо чи харалаа. Та нар нээрээ энэ ажилдаа оролцож чи надтай хамт байж би одоо маналзуулаад өгье. Ай. Ай. Энэ дараа. Арай их ууж би нээрээ. За би Аа яа. Заавал одоо ажиллах хэрэг байна уу? Дарга ганц юм аваад ир. Яаж ажилтгийг цаадуул чи хараг тэр халсан сайд хараг. За би салхинд гаръя л. Ганц юм аваад ирээ. Дарга би эргээд ирэх чинь энэ гурвыг ёс болгочоод байж. Есөн хэсэг. Ямар аймар юм бэ? Ямар Ноён стор та хаав байна? Жиргээд өгнөө, жиргээд өгнөө, жиргээд өгнө. Нэг, хоёр. Агш. Агш. Агш, агш, агш. Чи яаж ирэв? Би яахгүй. Чи би юу гэж яах юм? Харин тий. Энэ архиных шүү. Энэ манайхан нээрээ баллаа шүү. Хоёр эрэгтэй нэг эмэгтэй байхад ресторан дээр хоёр эмэгтэй нэг эрэгтэй гэж бичсэн байх юм. За, эхний хүн хэн бэ? Оюун чимэг. Оюун чимэг. Ямар олиггүй оюун чимэг вэ? Оюун чимэг ямар асуудалтай байна? Хөлний асуудалтай биш үү? Хөлийг хөсөрч чулуудна. Хөл асуудалтай. Хөл. Оюун чимэгийн хөлийг гөлгөө гөлгөө чинь гөлийгöd байж нана мэдүү гөлгөө хуух хуйх чи хуйхлаад өгнө. Хуйхлаа шүү. Энэ хэн бэ? Долмаа. Долмаа. Дурак, дулмаа дурак яасан. Цээжний асуудалтай. Цээж. Цээж. Энэ гурав өнөөдөр гурав. Ахгүй шүү. Чи яаж вэ? Яахгүй. Чи яаж вэ? Ерөөсөө юу ч яаж харин тий. Дулмаа дурак гайтайхан байгаарай. Чи яаж вэ? Яагаагүй. Юу гэж яах юм? Вэ? Битгий уурлаа. За яг 3 хоног нойргүй байцгаасан улсууд өнөөдөр амраад маргааш гэр бүлийн хурлаа наадах гэж авч хэлсэн мэдэв үү? За за. Чи өнөөдөр ажилтай юу? Ажилтай авсан гэхдээ хоол хийгээд цааваа. Унтацгаая. Одоо ор дээр байхгүй шүү дээ. Сайхан ингээ сандал дээрээ суугаал замилаал сайхан занданшина шүү дээ. Миний охин. Миний охин гараад ир. За аав нь махсаад ёстой яг өгөх нэ. Юу яасан гэж махгүй аав арихгүй аав нь яг өгөх гэж байна. Аав мах байхгүй шүү дээ. Миний хөө чи ажлаасаа өглөө ирэхэд аавдан хэл мах чи аавдан мах шараад өг мэдэв үү? Болохгүй шүү дээ. Ээж мэдчихнэ шүү дээ. Мэдэхгүй. Хоёулаа жорлон дуусаа сэмээр хийж чи мэдэв үү? Яана ямар аймар юм бэ? Жорлон дуу. Тийм ээ тийм. Өглөө ууцъя. Чамайг л өглөө үүдтэй байх гэж энэ хоёрыг ширээ ширээ ууц гатааж өгөх гэж байна мэдэв үү? Ямар аймар юм бэ? Та бараг намайг идэх нэ. Чи өглөө мах авч байгаа мартав. За би одоо ажилдаа очиод өглөө ирье за юу. Яана. Яана. Э. Э. Такси зогсоогоод өгөөч. Дарга би одоо ажил руугаа явлаа. Одоо яг гарлаа дарга. Дарга. Өөх. Та тэр мессен дээр очооч. За та амийг аятайхан улсууд. Наа доор чи хүмүүс. За дарга. Өө дурак. Яваад байна гэсэн эмнэлэг дотроо яваад байсан юм хайч. Миний таксийн жолооч ямар муухай юм бэ? Эмнэлэг тойруулж байгаа зогссон юм баг. Хөөж. Бас. Э нэг өрөө рүүгээ ёо. Ямар болоо? Ёо. Дарга. Дарга. Би дуутай. Дарга. Дарга. Өө дарга. Өнөө эмнэлгийн дотор байдаг могой гатгасан шүү. Хаана байна дарга? Хаана байна вэ дарга? Энэ нээрээ амархан халаад амархан мейсэн дээр нь авчирч өгч байгаа юм шүү. Задлангийн өрөө юм.